Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь Good morning. Бүгдээрээ сайхан амарсан уу? Хааны сайхан амарсан уу? За за. Өнөөдөр 3 сарын 17 бүтэнсэн өдөр Америкт Patrick's Day буюу миний яг доотлын дүү Дэгийн өнөөдөр төрсөн өдөр болж байгаа. Хайртай дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү Анагийн дүү. За, өнөөдөр манай өглөөний цай бүхэл үрийн талх, өндөг, бяцлаг, энд юу turkey, авокадо, hummus, за blackberry жимс байна. За, ээж хоёр хүн цайгаа уугаарай. Эднэвэн. Өнөөдөр 3 сарын 17. My sunglasses. Америкийн Нэгдсэн My Улсад sunglasses. Patrick's Day буюу My sunglasses. Өө, харагдаж байна ээжийнхөө. Yeah. Patrick's Day буюу одоо ногоон эко өдөр гэх юм уу? America. Ээж нь ингээ харуул найзуудад нь энэ шил нь ингэж харагдаж байна гэнэ. Ээж нь найзууддаа харуул гэнэ. Энэ миний цэцэг зүгээр. Ай, my Evan. Миний шаахан жалуу. Ээжийн чинь 2 нас 6 сартай. Монголд маань 3 сарын 18 цэргийн баяр болж байгаа юм биш нэрээ. Эр цэргийн албанд явсан сайхан залуучуудаа, эрчүүддээ ирээдүйд Монгол улсынхаа төлөө эр цэргийн албанд явах хөвгүүддээ цэргийн баярын мэнд хүргэе. Манай гэрт чи одоо цэрэгт явах гурван залуу байх шүү дээ. Гүгэр ээж хоёр зү. Та нар минь ойрд пич идсэн үү? Ямар гоё амттай харагдаж байна. Бүр арын нийшээс асгарч иш идэнэ гэсэн чинь. За, сайхан угаагаад. Ямар гоё амттай байна. Ээж хоёр хүү идэх үү пич ээж хөө? Миний хоёр хүү чинь пич идэж байгаа юм биш үү бас юм. Түрүү хийжсэн та хоёр идээгүй юм уу? Өө. Гоё нэ ээж хөө. Гоё амттай байна уу? Та нар минь часыг ууж байгаа үедээ Богийн часыг усанд хийгээд нэг 30 40 минут болгоод ингээд хоёр хүүдээ өгчдөг. Ээж хоёр хүү чи уух дуртай. Часыг дур гоё тэ ээж хөө? Yeah, good for your tummy, right? Ээж хоёр хүү чи ингээ хоёулаа өдөрт. Гэхдээ би амны халбагаар нэг хагасыг л хоёр хүүдээ өгдөг. Өнөөдөр өдрийн хоол tuna avocado sandwich, гадна талынх нь энэ multi grain flat bread. Ийм flat bread. Манай монголоор бол ийм гамбирхуу нэмэгхээн. Тэгээ энийг чүд жоохон халаагаад дотор нь хүссэн юмаа хийж болно. Будаа мах ороогоод идсэн ч болно. Чүд жоохон майонез юм уу кетчуп түрхээд их гоё амттай эрүүл. Шөл нь болохоор ийм бэлэн lentil soup их гоё амттай дан ногоо махгүй. За, өнөөдөр манай өдрийн хоол ийм сайхан эрүүл хоол байна. Хани хоол идээрэй. Гадаа сайхан нартай өдөр. Манай тэр хавар ирчижтэй хааны тий Сиэтлд. Гоё нэ хааны ойр tuna сэндвич идээгүй. Би халбагаа аваад. Манай хойтлын айлын хөршүүд өнөөдөр хашаагаа янзалж байна. Сүүлийн захын хоёр хашаа Богийн туслах уу гэсэн чи яах юм бэ? Яах юм, бид хоёр хийчихье. Харин Богийн гар бие оролцож чадаагүй дээ. Жоохон тиймхэн санагдаад хоёр хөрштөө гоё амттай хоол хийж өгөхөөр шийдлээ. Ийм бэлэн будаа байдаг. За, би та нарт харуулъя. Шууд будаагаа угаагаад тэгээ дээрэс нь ийм амтлагчаа хийгээд тохиргоог нь цагаан будаа дээр тавиад тэгээ Боог нь одоо сайхан chicken ногоо шараад. За, надаа ийм хөөрхөн дөрвөн зулзага байна. Манай өөдөөс харсан айлын хөршийн хүү, манай хажуу айлын охин. Энэ Богийн нэг хойд талын хөрсүүддээ хоол хийж байна. Хоол маань бараг бэлэн болчлоо. Харин яах вэ? Мацаг барьсан. Өнөөдөр би нэг цаг үед мацаг барьсан байхгүй юу? Амтыг үзэхгүй. Энэ арай амтлагаан Bragg брендийн цуу жоохон давс хийгээд баримжаалаад хийсэн л дээ. За, яах вэ? Энэ нөгөө цаашаа залгихгүй болохоор мацагтай үед чинь зөвхөн усаар л штэ. Тэгээд юм амсч болохгүй, би баримжаалаад хийчихээр одоо хөршүүддээ ямар хоол өгөх бол яах вэ манайхаан? Яадаг юм бэлээ? За. Одоо хөршүүддээ ямар хоол өгсөн амтаа мэдэхгүй байлтай байж тээ. Амсаж үзээд тэгээд дараа нь мацгаа 24 цагийн мацгаа тоолчихъё. Энд миний ирмөний хоол болж байна. Миний будаа бэлэн болчихсон. Грин салат бэлэн болсон. Хоол маань бэлэн болсон. Хөршүүд бараг хойд талын хашаагаа дуусч байна. За, сайхан хөршүүддээ хоолоо тавгалж өгөөд. Egg. The second word chair. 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 Second word is stick. Stick. Хөөрхөн таваад биш. За, манай дөрвөн хүүхэд суугаад хөөрхөн хоолоо идэж чинь өдрийн цагаа. 3 2 1 go! Egg hunting. No. Early egg hunting. I lose. I got the popcorn. Oh, you did it? Good job, guys. Hurry up, hurry up. Go, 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 go. 8, 9, 11, 12, 13. Дөрвөн хүүхэд манайхыг өстө нэг буулгаад хаячихсан. Дөрвөлнг нь хойшоо yard руу гаргачихлаа. Энэ хараач. Сая өдрийнхөө хоолыг идээд бүгдээрээ за энэ буулгачихсан. Манай өөдөөс харсан айл дөрвөн хүүхэдтэй байхгүй юу? Би тэгээд хүүгийн заримдаа оруулж ирээд тоглуулдгийн, ээж нь жоох амаргүй гээд, харин хажуу талын хүүхэн хийсвэрээр төрсөн, тэгээд хөөх юм ноёон задарсан гэхээр нь бас заримдаа өрөвдөөд хүүхдээ манайд оруулж ирээд тэгээд унтаж амарч гээд хэлдэг. За, юу хийж нөгөө дөрөв чинь? Өөрөө их хүн болохоор нөгөө хоёр хөршийгөө бас ойлгоод. Oh. A lion. Yeah. Yes. We caught it. Me too. Богийн гэхдээ гээд хүүхэд харж гисэн гээд хөршүүдээс мөнгө төгрөг авахгүй штэ. Зүгээр л хамт хүүхдүүдэд тоглуулдаг. Одоо орой 6 өнгөрж байна. Ийм гоё гэгээтэй нартай байна. Хүүхдүүд өнөөдөр манайд 12:30-д орж ирсэн. Одоо 6 болж явах тоглол хийж байна. Хоёр ээж нь санаа зовоод уцтаад. Ani higher. Ээжийнхөө тэгэхэд гөрөө найзыгаа тэгэхээр ээж нэг I want to be faster. Манай эв нэг хараач. Нүцгэн гадаа явж байна. Гэртээ оръё минь хөө. Гадаа бүр яг зун шиг байна манайхан. Хачин гоё. Ээжийнхөө тэр айлын агаарын бөмбөгийг өгөөрэй. Эвэн Нашер. Гадаа сайхан байгаа болохоор бид алхаж явна. What quieres tú? I mean, which one you want? That one. Yeah? Хөршүүд хүүхдүүдэд ice cream авч юм. This one. I want to take this one. Sandwich. Beast boy! Are they allowed to pick whatever they want? I want another Can I have a watermelon bomb pop, please? Watermelon bomb pop. ¿Tú no quieres ese? Yo quiero, ¿cómo se llama este? ¿Uno de esos? Ok. Look, Thank you. Ok, dame ese a mí. Can you give me another one? Yes. Эвэн. Mommy, I Which one you pick? The vanilla inside? Wow. Aiden, did you say thank you for Aiden's daddy? Yes. Grandma. Aiden, Grandma. Grandma. Thank you, sir. Yeah. Эднийг. Ice cream daily. Ice cream jelly? Yeah. Eso. Baby ice cream. Ninja Angry Bird. You wanna Turtle. try? Бүх өрөөний хаалганы ар талд хаалгыг энэ нөгөө хананд хүчтэй тулгаж цохихгүйгээд ийм хамгаалтын юм байдаг. Манай хоёр ийм хамгаалтын байсан ч гэсэндээ та нар энийг хараа, Юм унасан байгаа биз, хойш нь арай хаалгаа хүчтэй түлхэхэд энэ ханыг ингэсэн. Тэгэхээр Богийн ийм яг зориултын яг энэ хаалганы одоо энэ байгаа байхгүй, энэ бариулыг одоо хаалгыг хойшоо хүчтэй түлхэнгүүт энэ бариул нь ирээд ханыг ингээд жоохон цөмөлчөж байгаа байхгүй. Тэгэхээр яг ийм зориултын яг энийг хамгаалдаг юм байдаг. Хойд талд нь ийм наалттай. За, би одоо наагаад та нарт харуулъя. Бүр нэлээн том болцсон байгаа биз. Энэ доод тал, энэ хойд талдаа ингээд наалттай, энэ наалтыг хуулж аваад наачдаг юм. Нараа ингээд ийм амархан. За, ингээд наачъя Богийг. Наачлаа. Ингээд хаалганы бариул хойшоо ирээд цохисон ч гэсэндээ хамгаалалтын юмтай боллоо. Банди нар ч буулгаж өгнө шүү дээ. Доошоо арай зөндөө шохоо үүрсэн байгаа биз. Wow, Mom, mom, mom. Юу ээж их вэ? Дээ. Алив харъя ээж. Дээ. <gasps> Ямар гоё сар вэ? Бөө бөөрөнхий. Та нар хар даа. Бүр бөмбөг шиг бөө бөөрөнхий сар байна. Өнөөдөр Сиэтлийн тэнгэр минь сайхан байлаа. Одоо бараг 8 цаг болж байна. Ийм гоё гэгээтэй. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя.